За, өстө олондоо өнөөдрийн амар амгалан айлтгая. Өнөөдөр Бурхан багш Эгтээ өдрийн хурал буюу тэр хурлын нийтээр өнөөдөр хурж байгаа бол бүгдэнд даган мессеж би сэтгэлийн сайхан буяны бүлтгийг уриалж байна. Тэгээд Бурхан багшийн дүйцэн өдөр юу гэдэг юм бэ гэхээр Бурхан багш Кэс мэндэлсэн, гэгээрэл төрсөн, нирван дээрийг үзүүлсэн буюу гурван дүйцэн давхцсан их дүйцэн өдөр гэж үздэг. Энийг дэлхийд даяараа одоо Бурхан багшийн их дүйцэн өдөр гэж өргөн дэлгээр тэмдэглэж, тэгээд их буян номыг их өргөнөөр их үйлдэж, 10 хар нүглээ тэвчиж, 10 цагаан буяныг дэлгэрүүлж, өөрийн сэтгэлийг хямрааж байдаг нисванис буюу муу үйлийн төдрийг нэмгэлэхийн тухайд өнөөдрийн хурлад зул хүж барих, ном судраа айлтгах тэргүүднээс ахиулаад би сэтгэл аль болох чадлаараа л буян үйлдэж өнөөдөр их буян хурнаад ашиглан хийд маань 18 брэнттэй хамтарч Бурхан багшийн дүйцэн өдөр одоо зул мандаах, зул барих юм үйл үйлдэж байгаа юм аа.